Автомат бондо болон дэлбэрэлтийн чимээ зан ясан эргүүлсэн нийслэл Абиджан хотын өглөөний нам тайван байдлыг алдагдуулж. Үүнээс болоод Абиджан хотын ерөнхийлөгч ордон байдаг дүүргийн оршин суугчид гэртээ бүгж байна. Бондо гарахад гудамжинд явж байсан цөөн хідэхүүн доошсон бууны суманд өртөхгүй гэжээ. Автомат бууны дуу зан ясан эргүүлсэн чөшөөрөгдөөгүй ерөнхийлөгч Гигбаг Боги ордноос гарч байна. Сонгуульд ялт байгуулж олон улсаар хүлэн зөвшөөрөгдсөн ч ерөнхийлөгчийнхөө судалд сууж чадаагүй байгаа Уатарагийн цэргүүд ерөнхийлөгчийн ордонлоо дайрч байгаа нь юм аа. Гигбабо ялагч талтай хилцээр хийхээс татгалзаж зуучлагчийг ерөнхийлөгчийн ордноос холдохыг шаардсны дараа Уатарагийн цэргүүд ордон руу давшиж эхэлсэн гэж Францын албаны хүн мэдгдсэн байна. Гигбагбо ордны доор орших бункерт бүгж байгаа бөгөөд засгийн газрын эрх мэдлээс татгалцсан баримт бичигт гар хэсэг зурхаас татгалцсны дараа Уатарагийн цэргүүд ордонлоо дайрсан юм. Француус болон нэгдсэн үндэсний байгууллагын нисдэг тэрэгнээс зааварчлуулан Уатарагийн цэргүүд хэд хэдэн удаа дайралт хийсэн ч Гигбагбо бууж өгөх бодлого байна. Францын цэргүүд байлдааны ажиллагаагаа зогсоож хотын гудамжуудыг хянаж байгаа юм байна. Уатарагийн ерөнхийлөгчийн сонгуулийн 11 сарын ялалтыг нэгдсэн үндэсний байгууллага болон Африкийн холбоо хүлээн зөвшөөрсөн. Гэсэн ч олон жил зааны ясан эргүүлсэн тэргүүнээр ажилласан Гигбабо өөрийгөө сонгуульд ялсан гэж мэдэгдэн эрх мэдлээ өгөхөөс татгалцсан юм аа.